Хүүхний асуудлаа бохирдлоо мэдэхгүй байгаа хүмүүс их унаад байна тий. Яагаад энэ айгүй үс маань өнгөө алдчихлаа, юу яагаад энэ тослогжоод байна гэдэг тий. Тэгэхээр амьсгалын чөлөөлөөд нэгхэн удаа ганц энийг хийчихэл ер нь асуудал бүгд шийдэгдэх гээд байдаг. Тэгэхээр энийг хүмүүстээ маш сайн зөвлөөд угаасаа бид нар нүрээ ингээл гуйжуулдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан гуйжуулан явчихдаг болохоор ямар ч асуудалгүй байна. Үүнийг би бас маш хүмүүстээ зөвлөх дуртай тий. Яг гэвэл манай Тахи брендийн бас хамгийн сүүлд гарсан best бүтээгдэхүүнүүдийн нэг 60 жилийн түүхтэй гэдэг чинь хамгийн сүүлд гарсан гоё бүтээгдэхүүн. За тэгээд энэ хамгийн сүүлд гарсан баланс гэдэг бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор хуухны балансыг тэнцвэржүүлдэг. Яг гэвэл нөгөө нэг хүмүүс хуухандаа маш их асуудалтай хүмүүс шүү дээ. Гурвалсан үйлчилгээтэй гэдэг утгаараа гурван асуудал шийдчихнэ гэсэн үг шүү дээ. Уналтыг шийдчихнэ, тослогийг шийдчихнэ, хагшилтыг шийдчихнэ. Тэгэхээр энүүгээр гуйжуулаад энүүгээр угаагаад энийг цацсан байхад ерөөсөө л гэрээ арчилгаа окей. Зүгээр л манай жишээ одоо энэ бүтээгдэхүүний зөвхөн нэг жишээ гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө хамгийн эхний арчилгаа гэрийн арчилгаа байдаг болохоор ер нь өөрийнх нь гэрийн арчилгаанд хүмүүс маш их анхаарч байгаа нь зүйтэй гэж зөвлөмөр байна. Яагаад гэвэл угаасаа бид нар дээр ирээд гоё болоо явчихдаг тий. Арын ажиллагаа маш чухал шүү. Арынхаа гэрийн бүтээгдэхүүн чухал шүү тий. Харахад ийм жижигхэн боловч бас нэлээ хэрэглэгддэг. Чанартай бүтээгдэхүүн гэдэг чинь дандаа туслаар хэрэглэгддэг. Учраас ер нь арын ажиллагаандаа арын нөгөө арчилгаандаа илүү гоё анхааръя гэвэл ингээд гурвалсан бүтээгдэхүүний зөвхөн жишээ манай дээр энэ байдаг шүү.